Ерөнхийлөгчд энэ хорлыг хөгжүүлэх тухай санаа тавьж байгаа гэж нэгээс ойлгосон. Тэгээд яг манай хорд яаж болдгийг ерөнхийдөө танд ойлгох танд байдлыг хэлье да. Хэн их барьж энэ хорда зарлахтаа өөрийнхөө хүмүүсээр дүүргчдэг. За хүн багтахгүй. Тэгээ хордаа. Тэгэхээр ийм хордыг нэг нийтийн хордыг хийцүү. Тэгэхээр энэ байдлыг бол эсвэл одоо бүр жинхэнэ одоо асуудал дээр одоо сонгуул явуулж байгаа шиг сан хураах юм уу? Нэг тийм байдлаар сольжуулах юм. Эсвэл яг болохгүй хамгийн гол нь одоо асуудал шийдэхтэй байгаа юм чинь одоо сонирхлын бүлгүүдийг оролцуулах замаар өчөө хэлбэр тийм аргаар одоо тийм оролцсон аргаар асуудал хандаж болох юм. Гэт би ингэж боддог юм. Тэгэхээр энэ тал дээр таны саналыг сонсохыг хүсэж байна. За өөр нэг зүйл энэ бол асуулт биш. Би танай хэлээс нэг зүйл их олзуурлаа. Та тэр иргэдийн төлөөлөгчтэй хоорондыг харсан чи Ленин Сталин хоёр санагдлаа гэж. Энэ одоо яг үнэ. Би бол 92 оны хуулийг баталж байсан депутатуудын нэг байна. Тэр үед бол өөр юм бодож болох хэцүү байсан. Тэр хуучин нийгмийн тогтолцооны тэр механизм яг сурсан. Тийм учраас одоо энэ хурлууд энэ чанартай маш их гайхаж байна. Одоо санхүүгийн хувьд өшөөрхөр энэ хурлууд яг л одоо стадын яаж ашиглаж байсан энэ хурлыг энэ хурлуудыг тэгж ашиглаж байгаа хүмүүс. Манай одоо бас нэг авилгалын нэг юм байна. Одоо яаж парламент байх вэ? Дэмэдэрийн байг юм байна. Энэ одоо хурлуудыг бол байнгын бүрэлдэхүүнтэй биш. Тийм одоо иргэдийн оролцоо хөгжүүл. Тухайн асуудал юу хийж шийдвэрлэж байна? Тэнд одоо юу гэхээр тэр оролцоог хангаж асуудлаа таньж мэдэх, асуудлыг хилцдэг ийм л байлаа. Бас өөрийнхөө одоо жишээлх юм бол бодснод их чаддгүй тэр нийгмийн хэсэг байна шүү. Тэрнийг бас судалаад тэдний тухай бас асуудлыг гаргаж тавьдаг ийм механизмаар солих хэрэгтэй байгаа. Энэ үндсэн хуулийн асуудал. Баярлалаа.